Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За, хичээлээ эхлэхээс өмнө дэвтэр ном үзгээ бэлдээд, сурах хүчгийн 59-р талыг нэгээд багштайгаа хамт хичээлдээ идэвхтэй оролцоорой хүүхдүүдээ. За, бид өмнөх хичээлээр нийтийн тооллын өмнөх 2900 онд оршин тогтнож байсан эртний Египтийн түүхийг судалсан байгаа. За, тэгвэл өнөөдөр бид нар ямар улсын түүхээр аялах гэж байгаа юм бол, за, эхлээд бүгдээрээ 1-2 зургийг ажиглан харъя. За, сайн ажиглаад хараарай. Энэ ямар күүклтэнүүд вэ? Уг күүклтэн кинон дээр юуны тухай гардаг вэ? Сайн бодоод хараарай. Оо, сайн байна. Энд бол бурхтын тухай гардаг, гладиатор гэ баатруудын тухай гардаг, Спартакийн тухай гардаг. Энэ күүклтэн кинонуудыг үзээгүй хүүхэд гэж байхгүй хаа гэдэг багш нь итгэлтэй байна. За, тэгвэл өнөөдрийн бидний хичээлээр аялах хоёр улс маань бол Грек Ром гэсэн хоёр улс байх нэ. За, хичээлийнхээ сэдвийг тэмдэгтээ тэмдэглээд аваарай. Эртний Грек Ромын түүхээр аялцгаая бүгдээрээ. За, та нар Грек улсын тухай юу мэддэг вэ? Грек улс нь хаана оршдог юм бол, хизээ оршин тогтнож байсан юм бол сайн бодоорой. Тэгвэл бид нэр Грек улсыг судлахын тулд дараах 5 асуултанд хариулт авах хэрэгтэй байх нэ. За, нэгд их асуулт маань. Грек нь хизээ оршин тогтнож байсан бэ? За, хоёр дахь асуулт маань эртний Грек хаан байрладаг вэ? Гурав дахь асуулт маань эртний Грект ямар хоёр хот улс хамгийн хүчирхэг байсан бэ? За, эртний Грект бурхтын хааныг хэн гэж нэрлэдэг байсан бэ? Тав дахь асуулт маань эртний Грек юугаараа алдартай вэ гэсэн 5 асуултанд хариулт авахын тулд бүгдээрээ дараах бяцхан видеог үзэх нэ. За, видео хичээлээ үзэхдээ анхааралтай 5 асуултандаа хариулт хайж үзээрэй хүүхдүүдээ. За, хичээлээ үзцгээе бүгдээрээ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр бүгдээрээ эртний Грекийн түүхээр хамтдаа аялцгаая. Бид өнөөдөр нийтийн тооллын өмнөх 800 оноос нийтийн тооллын өмнөх 323 оны хооронд эртний Грекийн түүхтэй танилцах болно. Газар дундын тэнгис болон Эгийн тэнгисийн арлууд Балканы хойгийн өмнөх төсөгт Грек оршдог. Хадархаггүй л тэнгис ихтэй тул газар дундын тэнгис даяар нүдэлэн өөрийн гэсэн өвөрмөц соёлтой олон тусгаар хот улс үүсэх газар зүйн нөхцөлийг бүрдүүлсэн байдаг байна. Эдгээр хот улсуудаас цэрэг эдийн засгийн хувьд хамгийн хүчирхэг нь Спарт болон Афин хот байв. Спарт нь цэргийн дэглэм, цөөхөн засаглалтай, харин Афин нь ардчил тулгуурлсан олонхийн засаглалтай байжээ. Тэд эрх мэдлийнхээ төлөө хоорондоо дайцдагч өөрийн улсаа хамгаалахын тулд нэгдэн өөр улстай бас дайцдаг байсан байгаа юм. Эртний Грект эмэгтэйчүүд, боолууд, гадаадын иргэд нь чөлөөт бас иргэд. Тэд ямар ч эрх мэдлгүй, харин чөлөөт иргэдэд ирчүүд ордог байсан байгаа юм. Тэд ардын хуралд оролцох, үг хэлэх, сонгох, сонгогдох эрхийг эдэлдэг байжээ. Ардын хурал буюу чөлөөт иргэдийн хурал нь сард 4 удаа хуралдаж, хууль батлах, дайтах, найрамдах асуудлыг ил тод хэлэлцэж, олонхын саналаар шийдвэрлэнэ. Бөөс их ардчилсан улсаа эднэрч. Нийт хүн төрлөختний соёлын хөгжилд грекийн соёл нь их ач холбогдолтой. Грекүүд ангаах ухаан, байгалийн шинжлэх ухаан, одон орон судлал, тоо бодлого зэрэг шинжлэх ухаануудыг бий болгосон. Мөн театрыг анх бий болгож жүжигний зохиолын олон төрлийг үүсгэсэн. Анхны олимп бас л грекээс үүссэн гэдгийг чи мэдэх үү? Сонирхолтойхад нийтийн тооллын өмнө 776 онд анхны наадам олимп болонд болж байсан бол энэ жил 32 дугаар олимп Японы Токио хотод болох гэж байгаа шүү. Зурагтаар үзээрэй. Грекүүд өөрийн гэсэн онцлогтой олон бурхтыг шүтдэг байсан. Тэд бурхтыг хүн төрхтэй өгшгүй мөх амьдртад хүч чадалтай гэж үздэг. Аянг дууны тэнгэр бурхтын хаан Зевс нь ертөнцийн дээрх их хүч чадлаа бусад бурхтаа хуваан өгчээ. Өөрийн дүү болох Посейдон тэнгисийг эзэмших эрхийг олгосон. Та нар маань хүүхэлдээ уран сайхны кино бас номноос үзэл сонсож байсан гэдэгт багш нь итгэлтэй байна. Эртний Грект уран барилга, уран баримл өндөр түвшинд хөгжиж тэд бурхтад зориулсан сүм байдаг байжээ. Энэ соёл иргэншил нь дэлхий дахинаа олимп, шинжлэх ухаан, философи, засаглал, урлаг,
уран баримлаараа маш алдартай билээ. Одоо ч зарим барилга баримлын түүх болон үлдсэн байдаг. Видео аяллаа анхааралтай үзсэн хүүхдүүдтэй баярлаа. Баяртай. За видео хичээлээсээ бид нэр эртний грекийн түүхээр аяллаа. Түгэл бүгдээрээ одоо эртний грек, ром улсын тухай 5 асуултынхаа хүрээнд хичээлээ баттган хамтдаа хариулан явцгаая. За эхний асуулт маань хизээ оршин тогтнож байсан бэ? За бид нар өнөөдрийнхөө хичээлээр эртний грекийн нийтийн тооллын өмнөх 800-аас нийтийн тооллын өмнөх 323 оны хоорондох үйл явдлыг судлах нэ. За харин ромын хувьд бол нийтийн тооллын өмнөх 753-аас нийтийн тооллын 476 оны хоорондох түүхийг харьцуулан судлах юм байна. За тэгвэл одоо багш нь нэгэн бодлогыг хүүхдүүдэрээ бодуулъя. Эртний грек улс нь одоогоос хэдэн жилийн өмнө оршин тогтнож байсан бэ? Бид нэр онтоолын бодлого боддог шүү дээ, тийм ээ? Одоогоос хэдэн жилийн өмнө оршиж байсан бэ? За, багштайгаа хариугаа нийлүүлээ. За, одоогоос 2820 жилийн өмнө эртний грек улс нь оршин тогтнож байсан бах нэ. За, тэгвэл бидний хоёр дахь асуулт болох эртний грек нь хаан байрладаг вэ? Хаан байрладаг юм бол хүүхдүүд ээ бодорой. За тэгвэл эртний грек нь Балканы хойгийн өмнөд хэсэг Эгийн тэнгисийн арлууд дээр эртний грек оршдог юм байна. Тэгвэл Ром улс маань хаан байрладаг юм бол за хоёр дахь зурган дээр Ром грек хоёрыг харьцуулан гаргасан байгаа багш нь. За тэгвэл Ром улс нь хаан байрладаг гэхээр Апенний хойгийн Тибр мөрний иргэний дагуу эртний Ром улс оршин тогтнодог байх нь. Энэ газар нутг нь одоогийн Итали улс буюу эмхтэй хүний төрийтэй үсгийтэй гутлын хэлбэртэй байдаг байх нь. Зурган дээр ажиглагдаж байгаа бах тийм ээ. За тэгвэл энэ хоёр улс маань байгаль цаг уурын онцлог нь ямар байсан бол хүүхдүүд ээ? За багштайгаа хамт харъя. За эртний грек нь хадар хойг уул ихтэй. За иргэн тойрондоо тэнгисээр хүрээлэгдсэн учраас жижиг жижиг хот улсууд үүсэх нөхцөл нь бүрдэж исэн. За яагаад гэхээр өндөр хад уулыг одоо гатлан явхад хуйраа газраар явхад бэрх байсан тул уулын нүмер газар оршин тогтнодог. За харин далаа тэнгисээр зорчиход дүхэн байсан болохоор далаа тэнгисээр илүү зорчин явдаг байсан бах нэ. За харин эртний Ромын байгаль газар зүйн онцлог нь Апенний хойгийн дунд хэсэгт тэгш тал үржил шин бүхий хөндийн нүдтэй. За энэ газар нутаг дээр худалдаа намаа явагдах мөн далаа тэнгисээр хүрээлэгдсэн байдаг байх нь. За тэгвэл грек, ром хоёр улс маань ямар аж ахуй эрхэлдэг байсан юм бэ? Газар зүйн онцлогоос хамаарад эрхлэх аж ахуй нь бас олон ялгаатай байсан. Эртний грек нь хадархаг уул ихтэй газар байсан учраас газрын үржил шинтэй газрыг хайн нүүдлэн амьдрахдаа шин шин хот улсуудыг үүсгээд тэнд байгаа газраасаа газартаа оливийн мод, усан үзэм зэрэг газар тариалан эрхэлж амьдардаг байсан байна. А харин эртний Ром улс нь үржил шинтэй газар нутагт байсан учраас төрөл бүрийн газар тариалан эрхэлдэг байсан. За тэгвэл энэ хоёр улсын маань адил төсөөтэй эрхэлдэг байсан аж ахуй нь юу байсан юм бэ хүүхдүүд ээ? За багш нь зурган дээр гаргасан байна. Хоёр улс маань хоёулаа газар тариалан эрхэлдэг байсан юм байна. Мөн хоёулаа гар урлал эрхэлдэг байсан юм байна. Мөн энэ хоёр улс маань хоёулаа далай тэнгист байдаг учраас загас агнуурын эрхэлдэг байсан байна. Аж ахуй эрхэлдэг байсан бах нэ. За харин багш нь голд нь хоёр хүлэг онгоц тавьсан байгааг зурган дээрээс ажиглаж байгаа бах тийм ээ. За далай тэнгисээр хүрээлэгдсэн учраас далай тэнгисийнхаа бомбтуудаар дамжуулан олон зуун худалдаа наймаг хийсэн худалдааны бүсийг бий болгож исэн бах нэ. За тэгвэл одоо бүгдээрээ Дэлхийн газар зүйн зурагт эдгээр хоёр улсыгаа хаан оршиж байгааг харцгаая. За багш нь эхлээд баримжаа авахын тулд Монголын газрын зураг дээр зааж үзүүлээ. За Монголын газар Монгол бол энд оршиж явах нь. Тэгвэл бидний өмнөх хичээлээр үзсэн Египт улс маань Африктд оршиж байна. Тэгвэл өнөөдрийн маань бидний танилцж байгаа хоёр улс маань энд орших нь. Эдгээр гурван эртний улс маань газар дундын тэнгисээр холбогдсон байрладаг байх нь. За сур хүч гэж нь 59-р тал дээр энэ газрын зургийг ойлгомжтойгоор зурсан байгаа газрын зураг дээр анзаарч байгаа байх тийм ээ хүмүүстээ.
За ингээ газрын зураг дээр эдгээр усыгаа зааж чаддаг болсон гэдэгт багш нь итгэлтэй байна. За дараагийн 3 дахь асуулт болох. Ямар хоёр хот ус хамгийн хүчрэхэг байсан бэ гэсэн. За тэгвэл бид нар бичлэгэн дээр видео хичээл дээр үзсэн тийм ээ. Видео хичээл дээр Эртний Грек улсад нь Спарт болон Афин гэсэн хоёр том улс байсан байна. Энэ хоёр улс нь цэрэг болон эдийн засгийн хувьд бусад жижиг улсуудаас хүчрэхэг байсан байна. За эдгээр хоёр улсын хүн амынхан давхарга нь Спарт нь цэргийн хүчээр үйл ажиллагаагаа явуулдаг буюу нэг хэсэг иргэдийн Илиод, нэг хэсэг иргэдийн Спарт гэж нэрлэдэг. Тэгвэл Спартууд нь болохоор дарангуйл буюу одоо тухайн улсын эзэрхэж байгаа ихэс дээдсийг хэлдэг. Харин Илиод гэдэг нь Спарт улсын бусад улс орноос эзлэн авсан боолуудыг хэлдэг байх нэ. Боолууд нь харин Спартын дундын өмч байсан байна. За харин Афин хотын хувьд бол чөлөөт иргэн буюу чөлөөт бус гэсэн хоёр иргэнээс бүрдсэн гэдгийг бичлэг дээрээс тодорхой харсан баха гэж багш нь бодож байна. За харин түүхэндээ бол Спарт Афин хоёр нь 30 жилийн турш эрх мэдлийнхэн төлөө дайтаж байсан гэж үздэг энэ дайныг Пелопоннесийн дайн гэж нэрлэдэг байх нэ. Тэгвэл Ром хотод ямар байсан болоо хүмүүдээ? Ром хот нь Эртний Ром хот нь хаант засаглал бүгд найрамдах засаглал гэсэн хоёр засаглалын хэлбэртэй байсан бөгөөд хаан засаглалынхаа үед бол хаан сенат гэсэн хоёр бүрэлдэхүүн хэсгээс бүрддэг байсан. Сенат гэдэг маань одоогийн бидний парламент буюу улсын хурлын гишүүдтэй адилхан. За харин бүгд найрамдах засаглал нь Патриц, Филибей, Цэргийнхэн гэсэн гурван хэсгээс бүрддэг байсан байна. Патриц гэдэг нь нийгэмд иргэдэгч байр суурь эзэлдэг өөрийн гэсэн газартай чинэлэг нутгийн уугуул иргэдэг хэлдэг байсан байна. Харин Пилибей гэдэг нь өөрийн гих өмчгүй бүртлөө хөдөлмөрлөх үүрэг бүхий энгийн ард түмнийг хэлдэг гэжээ. За Цэргийнхэн гэдэг маань цэргийн айрамд алба хаасан цэргийн дарга офицеруудыг хэлдэг байх нэ. За эндээс харах юм бол Эртний Грекийн Афин хоттой бол бүгд найрамдах засаглал нь дүүцж байгаа маа. За дөрөв дэх асуулт болох Бурхтын хааныг хэн гэж нэрлэдэг вэ гэсэн асуултын хүрээнд бүгдээрээ хичээлээ баттгая. За тэгвэл Эртний Грект нь Зевс гэдэг бурхан байсан байна. Зевс гэдэг бурханыг бид нэр Куклтын кино, Уран сайхны кино, ном зохиол дээрээс уншиж үзэж танилцж байсан тийм ээ. За тэгвэл Зевс бурхан маань хаана байрладаг байсан бэ гэхээр Грекийн Олимп уулын байрладаг байжээ. За нийтийн тоолын 5-р зууны дундуур Олимп уулд 12 метр өндөр зааны яс болон алтар хийгдсэн Зевсийн хөшөө бүтээсэн байдаг юм байна. За грекчүүд эрт дээр үеэс юм бүхэн бурхантай, бурхныгаа хүн дүрстэй гэж үздэг бөгөөд тэр бурхан болгонд нь өөр өөрийн гэсэн нэр байдаг байсан байна. За Зевс өөрийнхөө хүч чадлыг бусад бурхадтай хуваан өгдөө өөрийн дүү Посейдондоо тэнгис далайн эзэгнэх эрхийг буюу тэнгисийн тэнгэр гэдгийг өгсөн байна. За мөн бидний сайн мэддэг гоо үзэсгэлэнгийн охин тэнгэр гэдэг Афродита бурхан маань мөн грект байдаг байх нэ. За тэгвэл Ромд ямар бурхан байдаг юм болоо хүмүүдээ? За бас сонирн байгаа биз? За тэгвэл ромчууд эртдэр үеэс чон үхэр зэргийг шүтдэг байсан байна. Гэхдээ ингэж шүтж явах явцдаа альва юмс үзэгдэл бүгд бурхантай байдаг. Харин бурхтыг хүнээр төлөөлүүлэн шүтдэг байсан юм байна гэдгийг грекийн соёлоос мэдэж аваад мөн адил гректэй адилхан хүнийг бурхан болгож шүтдэг байсан байна. За тэгвэл ромийн хамгийн том бурхан бол Юпитер байсан байна. Юпитер нь Грекийн Зевс бурхантай адилхан их тэнгэрийн бурхан гэж үздэг байсан болов харин Венера буюу гоо үзэсгэлэн хайр дурлалын бурхан нь Грекийн Афродита бурхантай адилхан байх нэ. За тэгвэл Эртний Грек маань юугаараа алдартай байв хүмүүдээ? Бидний хамгийн сайн мэддэг зум болон өвлийн үйлдрэлд явагддаг Олимпийн наадам байх нэ. За Олимпийн наадам нь манай нийтийн тооллын өмнөх 776 онд хамгийн анхны олимп болж исэн. Олимпийн наадам болоход Грекийн бүх хот улс дайн байлдаантай байсан ч дайнаа зогсоогоод тухайн наадамдаа хот улс болгоноосо тамирчтай төлөөлүүлэн авчирж оролцдог байсан бах нэ. За Эртний Грект бол 5 төрлийн олимпийн наадам болдог байсан байна. Гүйлт, харайлт, бүх байрлах, зээрэнцэг шидэх, морин тэрэгний уралдаан зэрэгээр тэмцэлддэг байсан байна. За харин Олимпийн наадамд төрүүлсэн дайчинд Оливийн модны мөчрөө шүлдсэн цэцгийн баглаан тэтмээр шагнадаг байжээ.
За тэгвэл орчин үеийн буюу орчин үеийн олимпийн наадам хизээ эхэлсэн юм болоо хүмүүс ээ. Энэ жил бид нэр 32 дахь олимпийн наадмаа үзэх гэж байгаа шүү дээ. За тэгвэл орчин үеийн олимпийн наадам маань хамгийн анх Афины Олимп хотод 1896 онд болж байсан юм ба шүү хүмүүс ээ. Олимпийн наадам нь 4 жил дутмд нэг удаа болдог. Энийг сайн бодож байгаарай. За мөн юугаараа алдартай вэ гэхээр грек маань амфитеатраараа алдартай байх нэ. За амфитеатр гэдэг нь грекээс хамгийн анхны жүжиг буюу жүжгийн театр үүссэн гэж үздэг. За жүжгийг бол эмгэнэл жүжиг, инедмийн жүжиг олон төрлөөр хийж байсан. За ингэж хийхдээ хамгийн анхны задгай театр буюу амфитеатрыг грек хотод бий болгосон байна. Уг амфитеатр маань 17,000 хүний суудалтай театр бөгөөд театр нь дашуу, шатлан засан дугарг хэлбэртэй байсан. За театрт тоглож байгаа жүжигчид маань хамгийн тод гэсэн өнгийн хувцсыг өмсдөг бөгөөд уг хувцаа өмсөхдөө хол сууж байгаа хүмүүст өөрийгөө харуулахын тулд тод өнгийн хувц сонго өмсдөг байсан байна. За бас сонирхуулаад хэлэхэд грекийн театрын жүжигчид маань эмэгтэй хүн нэгч байгаагүй. Дандаа эрэгтэй хүмүүс жүжиг тоглодог гэж. Эрэгтэй хүмүүс нь эмэгтэй хүний дүрийг бүтээдэг байсан байна. За тэгвэл үүнээс хойш Ромд мөн адил 50,000 хүний суудалтай амфитеатр бий болсон байна. Тэгвэл энэ амфитеатрыг Колизей гэж нэрлэдэг. Колизей амфитеатрт юу явагддаг байсан бэ гэхээр эртний Ромын Спартакийн тулаан, ан амьтдын тулаан, за тэгээд морин уралдаан зэрэг хурал зэрэг зүйлүүд нь амфитеатртаа явагддаг байсан байна. Тэгэхээр энэ хоёр театрын маань гол ялгаа нь юу вэ гэхээр Колизей театр буюу Ромын театрт маань ихэвчлэн тулаан явагддаг байсан бол грекийн амфитеатрт маань жүжиг тоглодог байсан бах нэ. За дараагийн алдартай зүйлс нь юу вэ гэхээр грек Ром хоёр маань хоёулаа уран баримлаараа алдартай байсан. За багныг хийж байгаа барилга ихэвчлэн хүний дүрсийг уран сайхнаар илэрхийлдэг, бурхтын дүрсийг уран сайхнаар илэрхийлдэг ян зүрийн бурхтуудыгаа хүртэл уран сайхнаар дүрсэлсэн шавар юм уран баримлыг бий болгож байсан бах нэ. За мөн эртний грек нь юугаараа алдартай байсан бэ гэхээр хамгийн анхны дэлхийн шинжлэх ухааны нээлтүүдийг эртний грек Ромд нээж исэн бах нэ. Жишээлх юм бол одон орон судлал, физикийн ухаан, тооны ухаан, цагаан толгойн үсэг, анхны хууль гэх мэт зүйлсүүдийг эртний грек Ромоос үүсэлтэй байх нэ. За тэгвэл одоо хүүхдүүдээ бүгдээрээ хичээлээ баттгаад дараах дасгалыг ажиллая. За дэлгэц рүүгээ анхаараарай. За эхлээд грекийн талаар багш нь хоёр асуулт асууя. Газар нутгийн онцлог нь ямар байсан бэ грекийн? За гурван хувилбарт хариултыг өгсөн байгаа. Сайн харж агаад хариулаарай. За багш нь зөв хувилбарыг гаргаж үзүүлье. Маш сайн байна. Нэгд хувилбар буюу хадрахаг далай тэнгисээр хүрээлэгдсэн газар нутгтай байсан байна грек нь. За тэгвэл Олимп хэдэн жилийн зайтай болдог гэж багш нь хэллээ. За гурван хувилбараасаа харж агаад зөв хувилбарыг сонгоорой. За маш сайн. Олимп маань 4 жилд нэг удаа болตก байх нэ. За тэгвэл бүгдээрээ Ром улсын талаар дахин хоёр асуултанд хариулъя. Эртний Ром одоогоос хэдэн жилийн өмнө оршин тогтнож байсан бэ? За гурван хувилбараа бодоорой. Багш нь хамгийн эхлээд грекийг бодож үзүүлсэн тийм ээ. За зөв хувилбар маань 2773 жилийн өмнө эртний Ром оршин тогтнож байсан бах нэ. За Ромын хамгийн том амфитеатрыг юу гэж нэрлэдэг вэ? Багш нь хэлж өгсөн тийм ээ. 50,000 хүний суудалтай, дугуй хэлбэртэй задгай театр байсан. За зөв хувилбар нь Колизей бах нэ. Ингэж хариулсан байл хичээлээ маш сайн ойлгосон байна гэсэн үг бах нэ. За тэгвэл бүгдээрээ гэртээ сурах бичгийн 59-67 дугаар талыг уншаад тэмдэглэл хөтлөөрэй. Уг хэсэг дээр грек ромын талаар дэлгэрэнгүй бичсэн байгаа. Сурагчгээ ашиглаад хичээлээ баттгаад дэлгэрэнгүй уншаарай хүмүүдээ. Дараагийн хичээл хүртэл баяртай.